Монгол Улсын засгийн газрын гишүүн би улсынхаа ашиг сонирхлыг эрхэмлэн төлт ёс түүх соёлынхоо уламжлалыг хүндэтгэж, Монгол Улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж, авилга, ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж, төрийн хууль биелүүлэх ажлыг төр, ард түмэн, Монгол Улсын ерөнхий сайдын өмнө биечлэн хариуцаж, засгийн газрын гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхээр тангараглая. Миний бие энэ тангарагаасаа няцвал хуулийн хариуцлага хүлээнэ. За, одоо Монгол Улсын засгийн газрын гишүүн, зам тээврийн хөгжлийн сайд Лувсангийн Халтар тангараг өргөнө.